трансрын нэгний бэлэг болгоод ээж дээр сатуулах үйлчилгээ хийлгүүлж өгсөн. Тэгээ энэ тухайгаа ямар өршлөлт гарсан тухайгаа влог хийлээ. Сайн байна уу? Намайг Дөлгөн гэдэг. Би 33 настай. Харин манай ээж Оюун Бэлэг 62 настай. Харин энэ бол Moonlight имлгийн эмж Адиа. Насыг нь хараахан мэдэж амжаагүй. Энд бид нар юу хийж байгаа вэ гэхээр за ихнес нь яри. Юу болсон бэ гэхээр за манай ээж дөрөв охинтой бага охин нь би ээждээ их өрсөн баяраар ямар бэлэг өгөх вэ гэж бодожгаад нас нилээ явж байгаа учраас нүүрэнд нь гоё гоо сайхны үйлчилгээнүүдээр бэлэг барья гэж хийдсэн. Ингээд ихлээ эмч маань ямар ямар үйлчилгээ ээжэд хийх боломжтой талаар зөвлөгөө өгсөн. За энэний номер 1-т нь бол HIFU гэдэг аппаратаар арьсын чангалах шаардлагатай юм байна. Тэгээ түүний дараа одоо ботокс филлер энэ хийж болох юм байна гэж зөвлөж хэлсэн. Ээж бол өөрөө нэг эргцүүлэн бодоод санхүүгийн боломжийг минь бодож байгаад охиндоо тохируулан үйлчилгээгээ сонгосон. За ингээд ярилцсаар хагаад HIFU гэдэг аппаратанд орохоор болсон байдаг. HIFU-г яадаг вэ гэхлээр гол нь ээжийн арьс маань яхан бараа учраас цайруулн нөсөөдөлбөнд багасгах нүүрэндэг цусаа хангамжийн сайжруулад арьсыг татаж чангалж өгдөг юм аппарат юм байлээ. Зяа тэгээд өөр бас ямар боломж байгаа ээж өөрөө юу хүсэж байгаагаа эмчид бас ойлгуулж тайлбарч хэлсэн. Энэ манай хүүхэд бичлэг хийж байгаа байхгүй. Тэгээд амар дураараа наар цаашаа ингээд амар хөдөлгөөнд төрснөд авчичээ. За би бол ээжийн хүслийг биелүүлэх гэж яваа учраас нэлээд сонсож суусан. Мэдээж бүх зүйлийг хийлгэх боломжгүй учраас ээжэс хамгийн түрүүнд юунд орсон дэрвэ гэд ярилцаж байгаад өө ин мөөх гэрэл юу хан маань бичээд байгаа юм бэ? За одоо яг бид нар л харлаа. Хүүхд юм болохоор бид нари ярианаас салгасан юм шиг байна. Ян зэн зэн биччихээ. Тэгээд ямар ч хэлсэн ээж маань болвол тэр аппаратаар за энэ захмын доор ингэ суултаа нэрвэрдэ. Захмын багтны суулт үзсэн байгаа хүн юм. Аа тэгээд аппарат энэ дохоор өөрөө нүүрний нэг утсаагаар сайжраад мөн нэрцээ дүрсэрэгдэв. Тэгэхээр дараа юм шиг хүлээж авах нь илүү сайн болоод байна. За би бас яа зүгээр авах я баахан тайлбарын сонсож байгаатай өөрөө тэр аппаратанд нь орох гээд бас асуугаад өөрийнх нь проблемуудыг баахан тайлбарллаа. За ингээд бид хоёр хувцас солиод өмсөд эмчилгээнд орж эхэлсэн. Ээж болоод ерөөсөө эмчилгээний туршид ярьсан байсан. Харин би бол зүгээр унтцсан байсан. Ага сайхан унтчихсан гэд хаан дугуураад гэсэн чинь логоогоо өлгөж исэн юм билээ. Одоо хэр нээж дээр нүрээ сайхан цэвэрлүүлээд бэлэн болчихсон. Үйлчилгээнд орхосоо өмнөх зургаа ингээ ахуулж байгаа. Тэгэд үйлчилгээнд орсны дараа, хит өмнгийн дараа, үр дүн гарсны дараа бас зургаа аваад харьцуулд юм билээ. За энэ бол бас өнөө HIFU аппарат. За энэ бол нэг тийм арьсыг нэг ингээ час час гэж байгаа юм шиг мэдрэмж өгд юм байлээ. Тэгээ ингэснээр нөгөө арьсны гүндэх одоо булчинд ингэж хурч үйлчлээд булчин өөрөө арьсаа марсаа татаж өгдөг гэж хэлсэн. За би бас яаж дутх вэ? Нөгөө аппаратнаас орчихсон. За энэ бичлэг хийж байгаа манай хүүхэд ёстой нэг гизүү бичлэг гэж ямар наач цааш хөдөлгөөд. За дараагийн үйлчилгээ. Энэ бол ботокс филлер. Ботокс. Ээжийн ботоксыг бичээ. За ээж одоо ботокс филлер хийлгэнэ. Тэгээд одоо эхнийх нь одоо ээж хийж байгаа нь хийх гэж байгаа нь болохоор тохрон ботокс юм дий. Шахаа жоохон мэдэрнэ. Айн жоохон их юм дий шүү. Хашуу. Тэмгээд нэг их тас үзлээсэн юм байна. Окей. Энэ болохоор нүдний хандаад одоо зохны хэсэг хонхоогоод байгаа учраас тэрэн дээр ингэж филлер дүүргэж өгдөө юм билээ. Тэгээд тэрнийг нь хийж авчихсан нь би гоож байгаа зөвшөөрөөд бичсэн. Тэгээд энэ бас өөрөө маш нарийн мэрэгжлийн ажил байлээ. За одоо энэ ээжийн хамрын доод хэсэг нь болохоор ингээд зөөлрөөд ингээд суудсан байна гээд. Тэгээд доод хэсэг рүү ингээд филлер шахаж өгсөн чинь хамр нь ингээд дэше өргөгдөж дэше босож ирд юм билээ. Тэгэд хийснийхэн дараа би ойлгосон.
А маний одоо Moonlight имлгийн адиа амж маань өөрөө хамрыг бол маш гоё идэгэн. Намайг хүмүүс хамар адиа гэж нэрлдэг гэд хэлсэн үнэхээр үнэн мэлээ. Амар гоё хамартай болсон шүү дээ. Хамар нь амар гоё болчих чажанаасаа вау. Тэж рүү шаарта. Наш шаарта. Амар ойлчиж яаж вэ? Нэр нь бодсон ч гэдэг үрчлээ юм байна тий. Зяада миний ээлж хэлсэн мэдээж нэг удаагийн зөв тариур он сар өдрөг бүгдийг надад шалгуулж харуулсан. Би ер нь бол 33-наас хүртлээ нөөрэндээ нэг ч удаа тарилга хийл гэж үзээгүй. Аппаратанд орж үзээгүй. Тэгээд анх удаагаа ингэж орж байгаа маань энэ. Мэдээ алд бол тийм тасрахэд арчиж тавьсан. Тэгээд би нөөрэн дээрээ том дээрээ болоо. Одоо ингэж хэсгүүдтэй. Ботокс тариулах цагаан дор филтрээ хийх юм. Тэгээ би одоо анх удаага ингээд ботокс хийлгэсэн амар олон хүн намайг хэлсэн байхгүй. Тэний надад тухчмаар амар хөшлөөтэй дээр хөшлөөтэй дээр ингээд би тамаа ингэж ярьдаг. Тэгээ одоо энэ маань байхгүй болох юм дээ. Зохиндо ботокс хийх. Элдэв энзэм хэрэглэхгүй гой байглаараа л байж ахын зүгээр гээл боддог байсан. Гэтэл яг үнэндээ хөшрөөд хэлдэм бий нэлээ. Яг тэл 30 гараа л ер нь жоохон арс өөр болж байгаа, унжиж ус суларж байгаа энэ төргээл хөшөрж байгаа жоохон мэдэрдэм байлээ. Тэгээд би ер нь иймэрхүү тайрлаг одоо юм апрадиан зэрэг юмнуудыг сонирхож эхэлсэн л дээ. Зэнгэ дараа тоногийн дараа. Зя дэж дээр Moonlight имлэг дээрээ ирсэн байна. За ерөнхийдөө бол арьс маш гоё ингээд толиж өгсөн байгаа. Хэрэ харагдчихвэл ингээд анзаарэгдчихвэл одоо ингээд явцтай улмал гоё юу болно гэсэн V-line-д. Миний нүүр ерөнхийдөө жоохон шүгэрлсэн мэлээ. Одоо энээсээ илүү ингээд ерөнхийдөө өөхөн дохрууд нь ингээд шүгийгээ булчин илүү ингээд бүр ингээд татна. Ээж бол маш их өөрчлөгдсөн. Ээж 62 настай тий. 62 настай. Гэхдээ одоо бол ээж маань наснаас их залуу ингээ харагдаж байгаа. Тэгээд насны уучтай юм хүн төрөхээр маш гоё хүлээж авчээ. Тий. Хүзүүнтэй бол аймаг гоё чангарсан гэсэн тий. Хүзүүн бас их гоё чангарсан шүү дээ. Аа, нүдний шил зүүсрээ хана хамарны хоёр тал ингээ хохоо ингээ байсан тий. Тийм байсан. Тэрийг нь дүр гэж ирсэн. Тэрийг дүр гэсэн. Ингээ одоо байхгүй бол. Тийм. Ээж энэ дээд л оруулын дээд л маш их хурцлээтэй ингээд хурцлээс үүсчихсэн мэт тий. Одоо ингээд тэр нэг аяга багассан байгаа даа. Нөгөө нэг юм чинь ингээд хурцлээ үүсчээд байгаа л улам л хурцлээтэй л гүнзгий үе болно шүү дээ. Баг дээр нь ингээд нөгөө хурцлээтэй сэргийлэх арга хэмжээ авах юм бол нэмж хурцлээхгүй юм биш үү. Хурцлээтэй жоохон гацаад юм байна. Манай ээж юу нэл нэлийн бор шүү дээ. Тэгсэн чинь ээж аамаар таарч юм шүү. Сайн байна уу? Сайн сайн байна уу? Манай адиамчиг хамар адиа гэдэг. Шалтгаан нь хамрыг маш гоё дүүргэлт хийж янзлдаг. Тэгээд ээж дээр яг тэрийгээ ингээ баталсан. За одоо манай адиамч маань малтан гартай мундаг юм чинь аа. За ээж дээр эмч дээрээ ингээ маш хаппи ирсэн. Амар болсон байна. Өрдөө яасан байна, ийсэн байна гэдгээ ингээ шалгуулад болцож байгаа нь маань энэ. Тийм шүү. Нарсныг бол аюугаа сэргэжчих. Тийм, ерөнхийдөө нүд төгслөө нугаа сэргэжчихсэн юм. Аа, зохны өнжил хүртэл аваа багсаад шүү. Тийм. Дух уур хөргөлтэй. Нүд бол аюугаа сэргэжчих. Аа. Зохны дадлыг дүүргэчих нугаа аюугаа цогцлог болоод ирдэг юм. Сэргэж. Гой сэргэжчих. Хөр ингээд камер дээр хүртэл байж байгаа. Одоо хатаарны үрдэн хөшөө гой наач ирж шүү. Дүмгүйч хойлоо чинь одоо 10 л өндөр шүү. 12 л болно шүү. Тийм. Гэтэл бас нүсэн бүдгэрэх хэрэгтэй. Тийм. Нүсэн бас эластик контрол нэг ихтэй биш ч гэсэн гоё. Тэнгүүд чинь тэр нүсөөгөө задлаа авшиг эластик болон жидэж ирэхээр. Дээрс нь та өөрөө ашлахаараа бас арьсаагаа жижүүлэхээр арьс чинь өөрөө чигтэй байх юм бол заавал тэр нүсөө байхад байхгүй. Тийм. Амгийн амсаа яг чинь юм нэг хэрэгтэй гэж байна. Тийм шүү. Ашлахаар үсэн. Ашлахаар шатуураа гэж. Ашлахаа гүн ашлахтай хоёр ялгаа шүү. Тийм. За ингээд маань их үрсэн баярын бэлэг авцсан өөртөө их сэтгэл хангалуун арьсаа арчлаад их сайхан байгаа гэж хэлсэн. Тэр сарам сар бодаг байгаа юм тий. Аа. Одоо сарам сар бодаал ингүүл амар гоё байлаа. Сарам сар бодаал контр тавилаа. Тийм. Би танд контр тавиад юу гарчдаг вэ? Яаж тавих чинь заалгач. За одоо ингээд тэр нэмэлт хөнөө хүсэж байгаа юмнуудаа заая.
нөө бусад охтуудаас сургууль сарын их үрсийн баярын бэлэг гээд аваад тий. Хата тэгэл нэг одоо нэг яахгүй шүү дээ. Нэг нэгээр нь сөүлжлүүлээл хийлгэж дээ. За ингээд бэлэг авсан болон өгсөн хоёр хоёлаа л хаппи байгаа. Тэгээд та нар маань ч бас ээж нартаа юм сайхан боломжийг гаргаж бас өгөөрэй. Тэгээд ихэнх ээж нар дандаа санаа зовоод үгүй яах юм бэ гэдэг болж байгаа. Орсныхаа дараа байнга толин тараад их сэтгэл ханамжтай байдсан байлээ шүү. За тэгээд ийм сайхан үйлчлсэн мундаг эмчнэр аар бага бүрдүүлсэн Moonlight эмлэг хамт олондоо маш их баярлаа. Тэгээд та нарынхаа ажил өсөлт нь өндөр амжилт төсөй. Тэгээд алтан гартай мундаг сайхан хамт олон байсан шүү.